Тамкан их сургууль. Тамкан их сургуулийн үрэ. Даруу байдал, шударга үнэнч даруу байх. Зөв шударга байдал, хуулийг үргэлж эрхэмлэж биелүүлдэг байх. Нэг баг байх. Хоорондоо өвтэй найрсаг байж, цуг бат бөх байх төдийгүй. Нэг нэг нэгэ эрхэмлэн бие биедээ туслах. Шаргуу зан хизээж бууж өгөхгүй, үргэлж хичээгч тууштай байх. Тамкан их сургуулийг яагаад сонгох ёстой вэ? Тус сургууль нь 50-ааны хамгийн том, хамгийн анхны, хамгийн чанартай хувийн их сургууль юм. Мөн түнчлэн хамгийн найрсаг англи хэлний орчинтой их сургууль төдийгүй. 73 өөр орны 1900 гаруй гадаад орны оюутнууд зэрэгцэн суралцдагаараа онцлог юм. Түнчлэн хамгийн шилдэг хувийн их сургуулиар шалгарсан бөгөөд 50-ааны боловсролын яамны шилдэг чанарыг хангасан сургуулиар шалгараад байгаа юм. Чанартай багшлаг боловсон хүчин төслийн шагналыг 6 жил тасралтгүй хүртсэн сургууль юм. Тамкан их сургууль нь Тайван улсын хуучны томоохон их сургуулиудын нэг бөгөөд одоогор манад Монгол улсаас 10 гаруй оюутан суралцдаг. Эдгээрийн зарим нь оюутны сургалтын хөтөлбөрийн тэтгэлэгтэй суралцж байна. Тамкан их сургууль нь нийтдээ 27,000 оюутантай, 2100 факультетийн гишүүдтэй бөгөөд бид гаднаас ирж суралцж байгаа оюутнуудтай маш их анхаарал тавин ажилладаг. Тамкан их сургууль нь Тайван улсдаа шилдэг хувийн их сургууль юм. Бид 12 өөр төрлийн англи хэл дээрх шилдэг хөтөлбөрүүдийг санал болгож байгаа сургуулийн шилдэг хөтөлбөрүүдтэй. Нисгийн чиглэлээр инженер, улс төр, мөн олон улсын бизнесийн чиглэлээр шилдэг хөтөлбөрүүд манад бий. Мөн хөрөлөнгөө орчны сургуулийн хөтөлбөртэй. Манай оюутны хотгоноо амьдрахад маш тухлаг. Англи хэлээр ярих орчин маш сайн бүрдсэн байдаг. Бид боловсрол соёлын шинжилгээ ухааны яамнаас олон улсын шилдэг сургууль гэсэн шагналаар шагнуулсан байна. Бид англи хэл дээрх 12 шилдэг хөтөлбөртэй. Тайван, Аз намхан далайн хөтөлбөр нь магистрийн хөтөлбөр бөгөөд бид хэд хэдэн IT чиглэлийн сургалтын компьютерүүд, шинжилгээ ухааны зэрэг бакалаврын сургалттай. Нийгмийн шинжилгээ ухааны салбарт улс төр, олон улсын бизнес, олон улсын санхүү зэрэг хөтөлбөрүүд Монголын оюутнууд суралцж байгаа. Манай сургуулийн хувьд үнгүй хятад хэлний сургалт явуулдаг байна. Сургалт нь оройн 6 цагаас 8 цаг хүртэлх сургалт явуулдаг байна. 7 хоногт 8 цагийн сургалтанд хамрагддаг байна. Тэгэхлээр оюутнуудын өдрийн цагаар хичээлдээ суугаад оройн цагаар буюу хичээлийн бус цагаар хятад хэлний сургалтанд хамрагдах бүрэн боломжтой. Мөн миний хувьд ажигласнаар бол олон монгол оюутнууд ихний жилдээ англи хэл дээр хөтөлбөрт сургалтанд хамрагддаг байна. Дараагийн жилдээ тэд хятад хэл дээр үзэж эхлээд өөрийгөө илэрхийлэх төвшөнд ярьж сурсан байдаг. Тайван улсын хувьд аюулгүй байдал талаас маш тайван орон байгаа. Тиймээс эцэг эхчүүд хүүхдийнхээ аюулгүй байдалд их санаа зовох хэрэггүй. Мөн сургалтын төлбөрийн хувьд Европын орнуудтай харьцуулбал маш боломжийн, амжилт хүрдэг бас маш бага. Англи хэл дээрх хөтөлбөрт хамрагдах гэж байгаа оюутнууд IBT TOEFL түүнтэй дүүцэх хэлний шалгалтанд 61 онотой байх шаардлагатай. Хятад хэл дээрх хөтөлбөрүүдэд хамрагдахын тулд та хятад хэлний HSK шалгалт өгсөн байх шаардлагатай. Бид 18 их сургуультай хамтарсан 13 хөтөлбөрийг санал болгодог. Жишээ нь Queensland их сургуультай хамтран ажиллаж байгаа. Манай оюутнууд 1 жил энд сураад 1 жил тэр сургуульд суралцах хөтөлбөртэй байдаг юм а. Манай сургууль олон улсын бизнес болон санхүүгийн чиглэлээр зуны сургалт явуулдаг. Энэ хөтөлбөрийн хүрээнд оюутнууд бизнес эрхлэгч, үйлдвэрлэгчтэй танилцсаж, мөн Тайван орны соёлын зарим нэг хөтөлбөртэй танилцах зэрэг багцсан байдаг юм шүү. Манай сургууль сүүлийн үеийн оюутнд зориулсан судалгааны төвтэй. Усан сангийн нөөц энэ чиглэлээр Монгол оюутнууд их сонирхон суралцдаг. Мөн салхины хүчийг ашигласан станц зэрэг судалгааны төвтэй. Мөн барилгын инженер зэрэг судалгааны төвүүдтэй. Хариулт нь маш энгийн. Учир нь Тамкан их сургууль нь шилдэг хувийн их сургууль бөгөөд олон улсын стандартын оюутны хотхонтой. Мөн бид тэднийг үргэлж сонсоход бэлэн байдаг. Сайхан монгол оюутнуудтай өдрийн хоолоо идэнгээ уулзсан юм. Энэ мэдчлэн ямагт тэдэнд маш сайн үйлчилгээ үзүүлж ажиллахыг хичээж байдаг. Оюутны сургалтын болоод ямар нэгэн асуудал тулгархад ямагт тусалж ажиллахыг хичээдэг. So we always
Бидний хувьд шинэ оюутнуудад сургалтын тэтгэлэг болгож эхний 2 жилдээ сургалтын хөтөлбөрийн хөнгөлөлт олгодог байна. Бараг жилийн $80,000. Монгол оюутнуудыг манай их сургуульд хүрэлцэн ирж суралцахыг хүсэж байна. Миний уулзсан олон оюутнууд энд суралцаж байгаа даа. Маш их баяртай байдаг. Та бүхэн ч бас хүрэлцэн ирж суралцсанаар олон сайхан боломжийг авах боломжтой юм. Манай Тамкан их сургуулийн гэр бүлд тавтай байна. Тус сургуулийг анх 1950 онд Чанчин Шин болон Дүнийхүү доктор Клемент Чангийн хамт Тамкан Баг коллеж нэрээр үүсгэн байгуулж үүжээ. Тамкан их сургуулийн Тайваны анхны хувийн сургууль бөгөөд 1958 онд Тамкан урлаг болон шинжлэх ухааны коллеж гэсэн нэртэйгээр. Түүнээс хойш 1980 онд Тамкан их сургууль болгон нэрээ өөрчилсөн. Тус сургууль нь анхдагч дээд боловсрол олгогчдын нэг бөгөөд нийт 4 сургуулийн байртай. Тэдгээр нь Тамсу кампус болон Тайпе кампус, Ланьян кампус болон Сайбер кампус зэрэг кампусуудад хичээлийн үйл ажиллагаа явуулж байна. Тус сургуулийн 8 салбар сургууль нь 25,000 төгсөгч, 2,100 ажилчид болон 27,000 оюутантай. За, Тамкан их сургуулиас бид та бүхэнд бас мэдээлэл хүргэж байгаа. Тэгэхээр биднийг бас энэ сургуультай танилцаад явж явах зур тус сургууль суралцдаг бас бол Монгол залуучуудтайгаа таарлаа их баяртай байна. Тэгээд ер нь одоо Тайпе суралцах жиг залуустай зориулж бид бас энэ боловсролын за тэр дэндээ бас одоо тус сургуулийн мэдээллийг их одоо хүргэж байгаа. Тэгээд өөрөөсөө бас энэ сургууль суралцж байгаа хүмүүсийн хувьд тийм яг одоо төрөлөг үзэж байгаа залуучуудтай энэ сургууль өөр нь ямар байна, сургалт нь ямар байна, тийм өөрөөсөө бас ямар мэдрэгдлээр суралцж байна. Энэ талаар бас бидэнтэй хэсэг хугацаанд хуваалцаач гэж хүсэж байна. За. Сайн байцгаана. Миний нэрийг Билгүүтэй гэдэг. Би яг одоо олон улсын бизнесээр нэгдэж ирдэ. Сурч байна. Тэгэхээр за Тайван хувьд бол миний хувьд бол маш олон улсуудын дундаас сонгож ирсэн. Манай сургуулийн хувьд бол хамгийн онцлогтой тал нь хичээл нь англи 100% англиар сурдаг. Загдаг гэдгээр маш онцлогтой байгаа. Миний өөрөө хувьд ч гэсэн тэр утгаараа би энэ сургуулийг сонгож ирсэн. За тэгэхээр 100% суралц англиар сурна гэдэг маань бол бүх багш нар маань англиар ярина. Бүх бидний сурах хүчиг ном маань бас 100% англиар байна. Канада, Австралиас ирсэн мэрэгчлэн өндөр төвшин дээр бичгдсэн сайн номууд байдаг. Тийм. Тэгээд мэдээж бас манай сургуулийн гадаад оюутнууд бас мэдээж айгүй олон гадаад оюутнууд байгаа. Тэгэхээр мэдээж Тайван хүмүүс маань ч гэсэн ерөөдөө бас хятадтай одоо бусд одоо Азийн орнуудаас илүү англи хэлээрээ бас англид илүү сайн байдаг тийм учраас бас орчин илүү сайн бүрдэж өгсөн. Тийм ба. Байна аа ерөөдөө. За одоо хэд хэлтэй суралцсан? Би бол ерөөдөө 15 оны 9 сард л ирсэн. Одоо 1-р курсын хойд байна. Тийм. Одоо ер нь бол ингээд хэл сурах гад одоо манай залуучууд оюутнууд гадагшаа явдаг шүү дээ. Яг энэ Тамкан сургуулийн хувьд бол хэл суралцж байгаа хүмүүст бол бүр л одоо хэлний төвшөө маш богино хугацаанд одоо сайжирч байна шүү дээ, тийм ээ. Бүх зүйл англи дээр байгаа болохоор тийм. За тэгэхээр манай оюутнууд бас өөрсдөө танилцуулаад сургууль суралцж байгаа сэтгэл ямар байна? Ер нь одоо сургуулийн нэг орчин, анги танхим, тэгэл одоо хичээлийн бусад цагаар оюутнуудыг хөгжүүлэх бас олон хөтөлбөрүүд байдаг гэсэн бид нар сонслоо. Энэ хөтөлбөрүүд нь одоо ямар ямар байдаг юм бол тийм одоо спортын ч гэдэг ингээд янз бүрийн юмнууд байдаг гэлтсэн ярьж байна л да. Тэгээ энэ л дээр бас ярьж өгөх юм. За сайн уу, миний нэрийг Анужин гэдэг. Би одоо улс төр эдийн засгийн мэрэгчлэр төгсөх курстэй сурч байна. Тайван дээрснээр маш олон боломж надад нэгдсэн. Маш олон шалтгаан дээр үндэслэж би Тайваны их сургуулийг Тайванд их сургууль суралцахаар сонгосон. Тэгэд өнөө болохоор жишээ гэх юм бол би анханасаа эхлээд хятад хэлний төвшингөө ирсэн учраас хичээлээ англи дээр аваад хятад хэлээ сайжруулах боломж надад байсан. Жил алдахгүйгээр 4 жилийн хугацаанд бакалавра хийх боломжтой байсан учраас Тамкангийн их сургуулийг сонгон суралцсан. Тэгээд Тайванд бол ерөнхийдөө бүх сургуулийн орчин төвлөрсөн буюу кампус маягтай байдаг учраас бид нарт суралцахад илүү хүн бөгөөд суралцахад илүү тааламжтай орчин бүрдэж өгдөг. Маш олон төрлийн арга хэмжээ болоод олон төрлийн зүйл одоо бид нарт оролцох боломжтой бөгөөд багш нар нь илүү төлхөө оролцуулдаг. Бас маш олон гадаад багш нар байдаг. Польш, Англи, Америк, тэгээ мөн төгөлч Франц гэх мэтчлэн. Тийм болохоор ерөнхийдөө зөвхөн Тайваны соёлоос илүүтэйгээ бас олон улсын соёлыг судлах боломжтой. Олон улсын одоо төвшинд хичээл нь орж ийн гэж ойлгож байна. За, өргөл маань тус сургуулийн одоо 2-р курст суралцж байгаа. Тэгээд нөгөө анх одоо ирж
суралцж байгаа оюутнуудын хувьд одоо байр савны яа гэмэл ч гэдэг юм уу, хоол нь одоо ямар байд юм бол ч гэдэг юм, ийм одоо асуудлууд маш их гарч ирдэг л дээ тийм. Тэгэхээр оюут өргөлийн хувьд л одоо 2 дахь жилдээ суралцж байгаа гэдэг чинь бас нэлээд тасл болсон байгаа шүү дээ тийм. Тэгэхээр анхлан одоо суралцж байгаа хүмүүс ер нь одоо ямар ямар хүндрэлтэй зүйл тулгарч байдаг ер нь одоо тийм тэрдэл дээр бас оргил маань ярьж өгч. Самбитсууны намаг оргил гэдэг. Би Тамхайг сургуулийн барилгын инженери чиглэлээр одоо 2 дахь курстэй 2 дахь жилдээ суралцж байгаа. Тэгээ мэдээж бидний хувьд гэх юм бол 50-нд ирд суралцсанаар аюу хамгийн эхлээд эхний жилд мэдгэдэг зүйл нь гэх юм бол мэдээж уур амьсгалын хувьд аюу их өөрчлөлттэй. Манай Монгол улсын хувьд гэх юм бол жоохон хилэн гандуу талтай жоохон хуурай. Харин 50-ны хувьд гэх юм бол аюу их бороо ордог. Тэгээд аюу их чиглэл уур амьсгалын ер нь бол чиглэл. Тэгээд эхний жилдээ ер нь бол бидний хувьд жоохон биед өөрчлөлт гараад эхний хэдэн сарын хувьд нэг 6 сарын орчим хэрэгтэй бидний биед дасан зогцох, хоолндоо дасан зогцох их жоохон хүндрэл учирдаг. Гэхдээ тэр бол нөх амир сүртэй хүндрэл учирхгүй. Тэгээд яг 50-ны хооланд бүр ингээ бүтэн дасна гэдэг нь бол ер нь бол нэлийн хугацаа шаардна. Тийм нэлийн байна. Нэлийн их хугацаа шаардна. Тэгээд ялангуяа бидний Монгол хүний биеийн организмын хувьд гэх юм бол Монгол хүний биеийн организм тэгээ шүлттэй устай хоол идэх. Тэгээд тэрийг ер нь бол тогтмол 7 хоног нэг удаа 14 хоногт нэг удаа ч юм уу заавал идснээр бидний бие эрүүл байна. Тэгээд бидний бие эрүүл байна гэдэг нь биднийг цааштай сурж боловсрч бүх зүйл хийх боломжийг хамгийн ихний алхам юм болов гэж би хөвдө бодож байна. Сайн байна уу? Намайг Амгалан гэдэг. Тамхангийн сургуульд олон улсын улс төрийн тэнцгээд 4-р курстэй суралцж байна. Тэгээд төгсөөд магистра үргэлжлүүлэн банк санхүүгээр шахаад хийх төлөвлөгөөтэй байгаа. Тэрний дараагаар бол мэдээж төгснөхийн дараа бол сайн суралцаа тэгэх ёстой юм аа хийгээд тэгээд ур чадварлаг боловсруулах юм болж эх орныхоо хөгжилт төвшөд хог нэмэр оруулах гэж бодож байна. Одоо энд 50 сурсанараа хичээл англи дээр авсан. Тэгээ хятад хэлн сурах гэж өрнөх нэг өх жил алдаагүй. Гэвч эндхийн нөгөө нэг хятад хэл чинь болвол яг traditional хятад хэл шүү дээ. Яг тийм учраас одоо төв хятад руу явж магистра хийж төв хятад хэлийг бас сурах боломж байна надад. За тэгээд сургуулаа төгсөөд мэдээч Монголынхаа банкны салбарт орох төлөвлөгөөтэйгаа. Тэгснэрээ эдийн засгийн хөгжилд бол хувь нэмэр оруулъя гэж бодож байгаа л да. Тэгээд яг хөрөнгө оруулалт талаасаа бол илүү нухацтай анхаарах хэрэгтэй бодвол бодож байгаа. 51 яагаад сонгов? Тэгээд 50 тайлбарлах тийм тэр дундаа томхан сургуулийг бас яагаад сонгов? Тэгээд анх юу нэг сургуулийн мэдээлэл бас хаанаас авч ирсэн юм бэ? Тэгээд тэр талаар бас сонирх болгоо. Тэгэхээр анх бол ингээд 50-нд ингээд суралцъя гэсэн ингээд бодол төрөл ингээд ерөөсөө бол хөөцөлтөж үзье гэж бодсон. Тэгээл маш олон сургуулийг судалж үзсэн л дээ. Олон ч аппликейшн хийж үзсэн, бүртгүүлсэн. Тэгээд ер нь яг Тамхангийн онцлсан шалтгаан гэх юм бол хичээл нь англи дэрсэн. Хоёрдугаар гэх юм бол олон улсын улс төр гэдэг энэ мэрэгжил нэг их байдгүй, их ховор мэрэгжил л дээ. Сүүлд ер нь гарч ирсэн мэрэгжил. Тим болохоор ер нь Тамханг л хамгийн боломжтой юмсан да. Тэгээ өөр шалтгаан гэх юм бол айгүй олон улсын хэмжээнд заадаг. Маш олон гадаад багш нартай зөвхөн Тайваны одоо тэр үзэл бодол сурталаар сурахгүйгээр маш олон улсын нэг одоо юу гэдэг нь олон өнцгөөс нь харьц сурна гэх юм уу. Тэгээд бас олон гадаад найз нөхөдтэй олсон. Тийм ерөнхийдөө боломж бол их л нэгдсэн дээ. Энэ сургуулийг одоо магадгүй сонгож суралцъя гэж бодож байгаа хүмүүс танд хэлэхгүй орчны хувьд бол санаа зовдох асуудал ахгүй. Бүх юм нь төвлөрсөн. 50 маш аюулгүй хот. Ер нь оюутнуудад сурахад бол хамгийн тохиромжтой хотыг тавьбай гэж үзэж байгаа. За тэгээд нөгөө талаас гэх юм бол ер нь тэгэл хичээлдээ сайн харамсан нэрдээ тэгэл хилээ сайн сураа дээр хичээлээ сайн тэгээд бүх боломж үл энэ биелэн биш үү тэ. За Тамхан нэг сургуулаас үзэгч та бүхэнд хүргэж байгаа мэдээлэл маань үргэлжилж байна. Тэгээ өнөөдрөөс яг энэ хэсэгэн цаг хугацаанд бидэнтэй хамтдаа гоё ярилцаж, за бидний бэлтгэж байгаа нэвтрүүлэгт бас тусалж тийм оюутнууд гоё мэдээлэл суулцсан. Та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд хичээлийн өндөр сургуулийн өндөр амжилтсэн. Баярлалаа. За ингээд үзэгчтэй нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Ухаалаг автоматжуулалт болон роботын судалгааны төв. Тус сургуулиудаар бас ухаалаг автоматжуулалт болон роботын судалгааны төв нь 2011 оноос хойш үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. Энэхүү төв нь олон салбарт судалгааны төв юм. Тус төвийн үндсэн үүрэг нь үндэсний хөгжлийн стратегид ухаалаг технологийн аргаар туслах явдал юм. Үндсэн үйл ажиллагаа нь байгууллагын гол өөрөгт судалгаа явуулах, хувьчилсан бэлтгэх, сургалт явуулах, дамкан сургууль болон
үйлдвэрүүдтэй харилцаа тогтоох гихмит орж байна. Мөн тус судалгааны төв нь шинжлэх ухааны яамтай хамтын ажиллагаатай ажиллаж, дэлхийн тавцанд өөрийн оюутны бүтээл болон судалгааны ажлын үр дүнгээ баталгаажуулах, цаашлаад шинэ технологийн зах зээлд нэвтрүүлэхээр хичээн ажиллаж байна. Одоо бид бүхэн манай сургуулийн оюутны бүтээмжийн лабораторид зогсож байна. Энд бид бүхэн роботоо өсөрч хийдэг байна. Электрон инженер чиглэлээр суралцдаг оюутан бүхэн энэ лабораторид ажиллаж туршилтаа хийдэг. Хүн бүхэн л өөрсдөө робот хийх хүсэл сонирхолтой байдаг. Та бүхэн ч бас робот хийх хүсэл сонирхолтой байдаг бол манай сургууль дээр суралцаж болно. This is our robot and this is our the За энэ бол бидний хийсэн робот байна. Энэ нь бидний өөрсдөө хийсэн робот юм шүү. Бүгд ихэнх хэсгийг нь өөрсдөө хийсэн бөгөөд зарим нэг хяналтын самбар зэргийг нь өөрсдөө хийгээгүй л дээ. Бид хийсэн роботороо тэмцээнд оролцдог бөгөөд яг одоогор бид роботийнхоо зарим нэг схем, зарим зүйлийг өөрчилж байна. Тэмцээнд орохдоо бид компьютероо хэрхэн удирдах хийгээд хэрхэн ажилуулдаг талаар та бүхэн сонирхолё. And now our robot will follow the red line. Yeah. 这边把它走过去呢，再把它再让它走回来哈。 Намайг Саруул гэдэг. Би Тамхай их сургуулийн Aerospace Engineering буюу нисгийн их сургуулийн 1-р курсэд сурдаг. Манай сургуулийн давуу тал нь манай сургуулийн инженерийн талтаа илүү өндөр хөгжсөнгөөс гадна техник технологийн маш арван сантай. Түүнээс гадна манай нисгийн инженерийн сургууль маань дотроо тус тусын мэрэгчлэр салдаг байгаа. Жишээлбэл нисгэгч, unmanned vehicle буюу нисгэгчгүй онгоц, мөн нисгийн инженер, ашиглалтын инженер, технологийн инженер гэх мэтээр салдаг. Түүнээс гадна манай сургууль инженерийн гэлтгүй бүх сургуулиудаа сурч солилцооны хөтөлбөрийг санал болгодог байгаа. Сурч солилцооны хөтөлбөр нь болохоор 1-р курсээ төгсөөд 3-р курстээ орохдоо 2-р курстээ сураад 3-р курстээ орохдоо 1 жилийн турш Австрали, Европ, Америк, Азийн орнуудаас тэрч ботгоо Монголын мөс төртөл сурч солилцооны хөтөлбөрөөр сурч боломжтой. Гэтэ төлбөр нь мэдээж манай сургуулийнхаа. Манай сургууль нь сурагчдынхаа сурах орчин хамгийн ихээр анхаардаг гэж би боддог. Учир нь манай сургуульд хамгийн энгийн зүйлс боёо нойлын цаасаас ахуулаад зөвлөх багш нэг хүртэл байдаг. Үүний учир нь болохоор анх 1-р курст орсон анх суралцж байгаа оюутнууд маш их асуудал тулгардаг. Үнэхээр их, үнэхээр их. Тэгээд энд бүх зүйл цаг агаараас ахуулаад идэх хоол хүртэл Монголоос тис өөр болохоор дасан зохицох чадвар маш их шаарддаг. Тухайн үед зөвлөгөө авах хамгийн эрэгтэй болох үед манай сургуульд зөвлөгч багш нар маш их байдаг. Тэгээд тэр багш нь мэдээж англиар хятадаар чөлөөтэй ярьдаг хүмүүс байдаг. За зөвлөгч багш нараас гадна манай сургуульд хичээлийн хоцрогдол арилгах буюу давтлаг хөндөр багш нар байдаг байгаа. Тэр жоо багш нар болохоор мэдээж хятад айн хэл дээр аль алин дээр нөх хичээл орох боломжтой. Манай сургуулийн давуу талууд ингээд бас дуусахгүй. Манай сургууль эмч нар байдаг, эмч сувлагч нар. Тэгээд өвчтөө үед юм уу би таагүй мэдэрсэн үедээ очиж нөгөө нэг зөвлөгөө авч эмчүүлж авах боломжтой байдаг. Яагад бол эмнэлэг бат зэрэг зайтай байдаг учраас ч тэр юм уу. Тэгээд манай сургууль гадаад оюутнуудаа маш ихээр дэмждэг. Жишээлбэл өвлийн амралтаар нутаг буцахгүй байх тохиолдол гардаг штэ. Тэр үед өвлийн амралтаар зориулсан сурагч нөгөө нэг өдөрлгөө зохиодог. Одоо цагаан сар их байна. Тэгээд хятадын өөрсдийн үндэсний баярууд бас байдаг. Тэр өдрөө бидний одоо дуудаж үндэсний баярын талаар мэдээлэл өгдөг болон хоолоор дайлдаг. Тийм их арга хэмжээ болдог. Бас манай сургуулийн зөвхөн манай сургуульд байдаг давуу тал гэх юм бол манай сургууль Тайван хотын нийслэл буюу Тайпэй хотод гэхдээ хотын төвд биш арай зах газар суралцахад хамгийн төвөгцөд боломж таатай хэсэгт байрладаг.
Томхон их сургууль нь алсын хараатай зорилготой болон шинэлэг байдлыг эрхэмлдэг их сургууль юм. Доктортой менежменттэй болохын тулд төгс байдлыг зорих бөгөөд одоо явагдаж буй шинжилтлүүд нь хамгийн чухал шинжилэл гэж үзэж байна. Үүсгэн байгуулагдсанаасаа 60 жилийн дараа Томхон их сургууль нь эрэл хайгуул болон шинэлэг сэтгэлгээтэйгээр үйлчилгээнүүдийг сурч заахыг хөгжүүлж байна. 1992 онд Тайванда анх нийт чанарын менежментийг хэрэгжүүлсэн их сургууль болон шалгарсан. Үүнээс хойш энэ төрлийн амжилтыг гаргасан хилцүүдэд Томхон чанарын шагналыг өгдөх болсон боломжтой. За ингээд бид Томхон их сургуультай танилцсаж байна. Тэгэхээр энэ дараагийн бидний ирж байгаа энэ хэсэг бол тус сургуулийн одоо спорт комплекс, спорт цогцлбарны юм байна. Энэ цогцлбар руу орж хамтдаа танилцъя. Энэ цогцлбар бол доошо 5 давхар, дээш нь 8 давхар ийм одоо том спорт цогцлбар юм байна. Тэгэхээр одоо сагс, волейбол, теннис гэдэг ер нь одоо фитнес, замун одоо йогийн танхим гих зэрэг одоо яг энэ сургууль суралцж байгаа оюутнуудын тэр спорт одоо тийм ээ спорт талын бүх зүйлийг одоо хангах ийм сайхан танхим, ийм сайхан сургууль бас байгаа юм байна. Тэгээ энэ сургуулийн бас нэг онцлог бол одоо энэ сагсны тэр том зал бол 2500 оны суудалтай одоо том урлагийн зэрэгтэл болдог, тайцтай болдог гих мэтлэн бас одоо ийм сайхан долоотой юм байна. Тэгэхээр энэ Тайваны одоо энэ хүү Тайпегийн одоо ихтэй сургуулиудын бүхэл тэр сагсны тэмцээнүүд бол яг энэ Томхон сургууль энэ том зааланд бас болдгоо гэж ингэсэн мэдээллийг сонслоо. Ингээд хамтдаа дутгшоор спорт комплекстэй танилцъя.各位来到我们淡江大学，那我们现在所在的位置是体育馆，那我们体育馆2006年落成，那是一个地下一层楼，地上八层楼的一个主体建筑物。现在从楼顶看到台湾所国的一个运动，很开心，非常的感谢。我们这边台球场，这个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 台球场，这
Хамгийн их сургуулийн бас нэгэн сонирхолтой хэсэг бол яг одоо та бүхний харж байгаачлан энэ тус сургуулийн хамгийн анхны хятад одоо загвартай анги танхим одоо гүртлээс ингэж байдгийм байна. Тэгэхээр энэ сургууль бол өнөөдрийн байдлаар бол олон улсын хэмжээнд одоо яригддаг бас ерөнхийдөө одоо энэ Тайфэ хоттой бол эхний одоо тавд жагсдаг ийм одоо бас томоохон ихтэй сургуулиудын нэг бол яхаа харахгүй зөөсөр мөө ингэж тайлбарлаж байна. Тэгэхээр энэ хүү
бас яс уламжлал тийм өв соёлоо бас одоо харуулсан энэ хүү хятад одоо стилийн загварын анги танхимыг л одоо өнөөдрийг хүртэл ингэж хэвээр нь байлгаж байгаа юм байна. Ингээ бүгдээрээ дараагийн хэсэг буюу номын сан дээр очиж бас сонирхъя гэхдээ номын сан гэдэг бол мэдээж аливаа сургуулийн хамгийн бас гол чухал хэсэг байдаг тийм ээ. Оюутнууд одоо хичээлийнхаа бус цагаар номын сангаас одоо тэр заасан одоо хичээлээ номоо олж авах судлах гэмчлэн ийм одоо бас зайлшгүй чухал шаардлагатай зүйлс үз яах арга номын санд одоо байх учиртай. Ингээ номын сан дээр очих бүгдээрээ танилцъя. Оюутан мэдрийн цагаа хамгийн хөнгөрөөдөг газар бол номын сан байдаг. Тэгэхээр манай номын сан бол Тайванд хамгийн том тооцогдох номын сангуудын нэг байгаа. За тэгэхээр номын сангаа та бүхэн танилцуулъя. Here we stand is Одоо бид бүхэн гол танхимд орж ирсэн байна. Уншигчид маань энд амранга номоо уншдаг. Бидний ард зөвлөгөө мэдээлэл ажилтан сууж байна. Энэ барилга маань хоёр давхар бөгөөд миний баруун талд номын сангийн түүхийг хадгалсан болон байна. Харин миний зүүн талд оюутнуудын чөлөөт цагаараа илтгэл тавих болоод бэлтгэлээ хийх мөн шинээр ирсэн оюутнуудыг хүлээн авах хэсэг байрлаж байна. Мөн бидний хойд хэсэгт уншигчид захин мэдээлэлээ уншуулдаг номын захиалгаа өгдөг хэсэг байна. Урдчлан номынхаа захиалгыг өгөх боломжтой байдаг. Мөн өдөр тутмын сонин хэвлэл унших хэсэг байдаг. Та бүхэн Хятад, Тайван, Солонгос, Орос, Франц зэрэг орнуудын үндэсний сонин хэвлэл унших боломжтой. I will show you our floor allocation. Одоо бид бүхэн хоёр давхарт гарч ирсэн байна. Би та бүхэнд сургуулийнхаа байрлалыг танилцуулах гэж байна. Нэг давхарт уншилгын болон хичээл хийх өрөө байрлаж байна. Хоёр давхарт шинээр ирсэн ном болон номын сангийн хэсэг байрлаж байна. Гурван давхарт мэдээлэл өгөх болон интернетийн талаар асууж лавлах хэсэг байрлаж байна. Дөрөв тав давхарт entertainment үзвэр үйлчилгээ, кино үзэх зал байдаг. Мөн 6-7 давхарт хэлний сургалтын төвүүд байрладаг байна. This month with this Энэ хэсэгт бид хүн хүйсийн тэг шаарцай зэргийн талаар хүндсэн материал байрлуулсан байна. Энэ хэсгээс манай багш оюутнууд аль алин шаардлагатай сэдвийн хүрээнд материал авч ашиглаж болдог байгаа. Тус сургуулийн оюутнууд суралцах хугацаанда олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн тэдэнтэй өрсөлдөхүйц чадварыг сурч эзэмшдгээрээ давуу талтай. Өөрөөр хэлбэл Тамкан их сургууль нь төгсөгчдөө дэлхийд өрсөлдөхүйц хэмжээний боловсон хүчин болгон бэлтгэдэг гэсэн үг юм.